дараа би нэг бүсэн 3 минут авчихё. Тэгэхээр энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа юм аа. Жохон цаг хугацааны удаа жохон ороодч байгаа. Хаврын тариалт одоо эхлэх болчихсон нэлээ. Хугацаа өнөөдөр тулчихсан юм уу ажил байгаа дэмжиж байна. А цаашдаа бид мэд сайхан сайд энэ газар тариалангийн салбарт бас шинчилэл одоо хийх нөгөө талаас ер нь газар тариалан гэхгүй мал аж ахуй газар тариал үдээ ашиг салбарт бас бодлогын шинчилэлт өөрчлөлт одоо хийх асуудлыг бид бас нэлээд цаг хугацаа алдлаггүй хиймээр бол байгаа юм аа. Газар тариалантай холбоотой асуудалтай чи бид нар жилийн чилтлийн нэг нөөцтэй холбоотой юм өгтө ярьдаг. Тэгээ нэг л одоо аргаар л ингээд цагийн тулгаал татвараас чөлөөлөх нөөцөд чөлөөлөх асуудал яваал байдаг л да. Тэгээ энэ одоо хэр одоо үр дүнтэй байгаа байдığım бэ гэдэг шүүдтэй би бол санал бол нэг байгаа юм. Хит хитийн юм дээр цааш тиймээд анхаармаар байгаа юм аа. Ядаж ч ил энэ манайх шиг одоо жилийн дөрвөн үйлдвэрлэлтэй орондын байгалийн хүчин зүйлээс яаж одоо газар тариалан хараат бусаар одоо бас хөгжүүлэх үйлдвэрлэлийг нь одоо дэмжих одоо бодлого байхав гэдэг асуудлыг нэлээд самарч ярьж нэг талд нь шийдвэр гаргамаар юм шиг байгаа юм. Хоёр дахь асуудал нь хавар болохоор манаас ерөөс үндэсний ногоо нарийн ногоо ингээд ховордоод ирдэг. Энэ юутай холбоотойг ерөөсөө хадгалах одоо савтай агуулгатайгаа холбоотой шүү дээ. Улсын хэмжээгээр одоо энэ нэг зоор нэг хүртээм шангамжийг одоо нэмэгдүүлэх, нарийн ногооны тариалтыг нэмэгдүүлэх, хүлэмжийн одоо аж ахуйг дэмжих хэрэгтэйгээд энэ чиглэлээр нэлээд тийм бодлогын эрс одоо бас өөрчлөлт хиймээр бол байгаа юм аа. За энэтэй холбоотойгоор бас нэг одоо ярих асуудал зайлшгүй нь мал аж ахуйг одоо бид бас талаар бодлого бодлого өөрчлөлмөр бол байна. Ялангуяа сүүлийн 3 жил дараалан зөвхөн Өвөрхангай аймагт л ганцаа зудтай малчд бол маш одоо хүнд нөхцөлд одоо өвлжиж хаварчж байна шүү дээ. Тэгэл одоо уламжлалт дараагаараа нэг малчдыг одоо дотрын малчдыг хөөж туухгүй байгаа ч гэдэг ийм нэг юм одоо яриад одоо байдаг. Тийм учраас бол энэ газар тариалангийн салбарыг хөгжлийг ярихын зэрэгцээгээр мал аж ахуйн шаардлагатай байгаа малын тэжээлийн тариалтыг одоо яаж одоо нэмэгдүүлэх юм бэ? Бид одоо энэ орон нутгийн болгонд малын тэжээлийн одоо урган мал тариалтыг бол нэмэгдүүлэх, дэмжихгүй бол энэ одоо мал аж ахуйн салбар ч нь бол хөгжихдөө маш одоо хүнд одоо болчлоо мэд сайхан сайтай. Энд дээр таах нэлийн одоо бас анхаарч бодлогын өөрчлөлт шинжилтүүл хийгээч. За ер нь яг хуу засгийн газраас газар тариалан дэмжихтэй холбоотойгоор бид нөөтийн болоод агайлын одоо татрын хөнгөлөлт үзүүлж байна. Энийн үр дүн одоо хэр одоо байд юм бэ? Үтээгдэхүүн үйлдвэрс яаж одоо нэмэгддэг? Ялангуяа иргэдэд очиж байгаа үтээгдэхүүн үнийн өсөлт бас одоо тогтвортой байх тэр одоо нөхцөл боломжийг хангах чинь үүдээ ийм арга хэмжээ авч байгаа. Энэ мэн одоо хэр одоо үр дүнтэй байд? Хэр одоо хяналт бол тавьдгийг. Би бол мэдж байгаа оны хэсээр бид чинь бас айлшгүй өргөө хэрэгсэлийн бараа үтээгдэхүүний хангамжийг хүртэ хэмжээг нэмэгдүүлгээл хүнсний гол зарим нэр төрлийн үтээгдэхүүнийг бас гайл татварч хөлөөсөн шүү дээ цагаан бод байсан цагаар дээр гээд. Тэгээ хөдөө орон нутгад явж байх чинь өргөн хэрэглээний барааны шиг үн тогтвортой биш байна. Баян гад өсөн нэмэг. За одоо улсын хурлын гишүүн цэвэгдэрчэн тухайн асуулт асуув. За үүний дараагаар санал хураалт явуулна шүү гүшүүдээ бэлдээрэй.